Okay, for land use, Nandia and I were talking about a little bit. In the Western world, we kind of have a very strict use case for land use. So things are zoned for either commercial or residential use only. За тэгэхээр газар ашиглалтын хувьд болохоор ялангуяа барууны орнуудад ер нь бусад хөгжилтэй орнуудад газрын ашиглалтыг бол нэлээд ерөнхий байдлаар хуваацсан байдаг. За энэ хэсэг бүс энэ бүс бол зөвхөн арилжаа худалдааны зорилттой бүсээ. Энэ бүс бол оршин суугчдад зориулсан орон сууцны зорилттой ашиглагдах бүсээ гэдэг ч юм уу. Гэхдээ гих байдлаар хуваацсан гэдэг. In UB, it seems less standardized, and there's a lot of mixture of commercial and residential use in one spot. За Улаанбаатар хотын хувьд болохоор илүү холимог юмудаа гэсэн ийм зүйл ажиглагдаж байна. So what we're going to do with land use, or what I propose you guys do with land use, is select the most use, so whether it's mainly a residential area or mainly a commercial area. Тийм болохоор би танаас юу зөвлөмөр байна вэ гэхээр тухайн одоо бүсийг ингээ ажиглаж харж агаад илүү юунд зориулсан байна. Тухайн газрыг юунд ашигласан байна. Илүү одоо арилжаа худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд тэнцээр тухайн газар тухайн бүсэд үйл ажиллагаа явуулж байгаа бол арилжаа худалдааны бүс гэдэг ч юм уу. Хэрвээ орон сууцны зориулалтаа эсвэл гэр хорооллын зориулалтаа ч юм уу бол одоо residential гэдэг ийм ангиллаар. And you can see some of this has already been started. The gray shading is the residential and the pink is commercial. За зарим нэг хэсэг нь бол энэ дээр хийгээд ихэлсэн байна л да OpenStreetMap дээр. Тэгэхээр энэ саарл өнгөөр жоохон ийм саарлуутай өнгөөр тэмдэглэгдсэн хэсэг нь болохоор орон сууцны одоо оршин суугчдын зориулалтад ашиглагдсан бүс байна. Энэ тод доктор ягаан өнгөөр тэмдэглэгдсэн болохоор арилжаа худалдааны бүсээ тэмдэглэгдсэн байна. So just to demonstrate what we're going to do is block out an entire section. Now, you don't want to make these too large of polygons. За тэмдэглэгээ хийхдээ бол олон өнцөгт дүрсээр тэмдэглэгээ хийн. Тэр тэмдэглэгээ хийхдээ хитрхи их талбай битээ тэмдэглээрэй гэж байна. Тэгээд хийж үзье. So typically I'll kind of go by more major roads. So I'll just for demonstration I'll block off this section here if I can get my mouse working. За тэгэхээр би бол өөрөө тэмдэглэгээ хийхдээ нөгөө замаас зам руу аль болохоор гол замаас гол зам руу гэсэн байдалтаар тэмдэглэдэг. Тэгэхээр би энэ зам дунд байгаа, замууд дунд байгаа хэсгийг ингээ блоклоод авчи таслаад авъя. And then in this case you're going presets, geography, presets гэдэг газар зүй гэсэн ангиллаа ороод geography, land use газар ашиглалт гэсэн энэ ангилал руу орно. So you have residential. За residential гэхээр одоо гэр хорооллын тэ оршин суугчдад зориулсан бүс. Commercial гэхээр арилжаа худалдаанд зориулагдсан бүс. Industrial, so that's big manufacturing areas. Industrial гэхлээр одоо үйлдвэр аж ахуйн газрууд байгаа газруудыг ингэж тэмдэглэх юм. Maybe the power plant would be an industrial area. За цахилгаан станцууд байгаа тийм 3-4 цахилгаан станцууд байгаа бүсийг бол жишээлх юм бол industrial гэж тэмдэглэж болох нь. Construction area, that's probably a lot of smaller polygons in UB will be construction, and that's an easy way to tag a building before you know what it's going to look like. За тэгэхээр construction area гэж байна. Энэ бол барилга баригдаж байна. Барилга баригдаж байгаа талбай гэсэн тэмдэглэгээр Улаанбаатар хотод бол ийм тэмдэглэгийг олон хийж болно. Ялангуяа нөгөө тухайн баригдаж байгаа байшин ямар хэлбэр дүрстэй байшин болохыг мэдгүй тохиолдолд эхлээд бид нэр энэ тэмдэглэгээр тэмдэглэж байгаад дараа нь баригдсныхын дараа тухайн байшингийн хэлбэрээр нь маппэнд тэмдэглэж оруулж болно. Brownfield, so those are landfills, so where trash is put and then buried. За
brownfield гэж энэ тэмдэглэг байгаа. Энэ нь болохоор ямар тэмдэглэг вэ гэхээр ихэнх хотуудад болохоор хогооштойгоор тэгээ булчдаг. Тэр хогооштойж болсон хэсэг газруудыг brownfield гэж тэмдэглэдэг юм байна. Бор талбай гэсэн үг л дээ. Probably not any in the city, but in the outskirts maybe we have what we call a farmyard. So this is where livestock is held. За тэгэхээр хотод бол нэг байхгүй. Гэхдээ хотын захын бүсүүдэд за магадгүй манай Монголын нөхцөлд бол хөдөө орон нутагт farmyard гэдэг ангилал байна. Энэ маань болохоор ферм тий. Малын ферм. And then similar spelling in English, but very different thing is farmland, and that's for crops. За дараа нь farmland гэдэг. Ерөнхийдөө нэг ижлэвтер ийм хоёр нэр байгаа. Farmland гэдэг нь болохоор газар тариалангийн зориулалтад ашиглаж байгаа талбайд farmland гэдэг ангиллаар тэмдэглэнэ. Also, graveyards and cemeteries, places where people are buried. За тэгээд graveyard cemetery гэдэг ийм хоёр ангиллал байгаа. Энэ нь болохоор оршуулгын газрыг тэмдэглэж байгаа. Ямар шашинтай хүнийг хаана оршуулснаас шалтгаалаад яаж оршуулснаас шалтгаалаад graveyard юм уу cemetery гэж тэмдэглэж байна. Cemetery гэдэг нь бол илүү одоо манай Монгол нийтлэг байдаг оршуулгын газрыг хэлдэг. So, just for demonstration, I'm going to mark this as residential. За тэгэхээр би саяныхаа тэмдэглэсэн хэсгийг энэ бол одоо орон сууцны зориулалтаа оршин суугчид амьдардаг ийм бүсгийг тэмдэглэжээ. Зүгээр одоо та нарт харуулахын тулд. And I'll mark this neighboring section as commercial. За тэгээ энэ хажуу талд нь энэ талын хэсгийг би арилжаа худалдааны зориулалтаа бүс нутаг гэж тэмдэглэж байна. Энийг тэмдэглэхдээ давхар дүрс зурж байгаа та нар ажигласан баг. Дундуур нь ингэж нөгөө нэг зураасаар аль талд нь хамааруулж хийхгүй байна тийм ээ. Тусдаа дүрс зурж байгаа. And we want these to share a boundary. Kind of in theory, the whole world should have some sort of land use or natural polygon. Яа, ерөнхийдөө онлын хувьд болохоор дэлхий дээр бүхэл газрыг бол ямар хэсгийг ямар зориулалтаар ашиглаж байгаа гэдгийг ямар ч зай үлдээлгүйгээр газар үлдээлгүйгээр ингээд хийчихсэн байх ёстой. Онлын хувьд бол. And kind of the technical term for that is topology. It shares topology or shares an edge. За үүнийг бол topology гэж хэлдэг. Тэр нь болохоор яадаг вэ гэхээр нөгөө юу цэгээс цэг рүү дүрсээс дүрс рүү гэсэн одоо ямар ч зайгүй олон талт дүрс үүсгэх ийм зүйлийг бол topology гэж хэлж байгаа. However, it's very common for an area to have both a land use and a natural tag. So land use is more how people use the land, natural being what vegetation is there or what soil type. За энэ тэмдэглэгээнүүдийг бол газрыг хүн хэрхэн ашигласнаас нэгдүгээр газрыг хүн ямар зориулалтаар хэрхэн ашигласнаас шалтгаалж хэрхэн яаж тэмдэглэх вэ? Хоёрдугаар тухайн газар маань угаасаа байгалаасаа цаанаасаа зүлэг ногоотой эсвэл одоо үржин шимтэй ч юм уу эсвэл одоо модлог бутлаг ургамал ургасан ч гэдэг юм уу иймэрхүү ямар байгалийн төрхтэй юм гэдгийг тэмдэглэхэд бас энэ саяны анхыг ашигладаг, саяны тэмдэглэгийг ашигладаг. So as an example, inside of this theoretical commercial area, I can add a polygon for this little patch of grass. За тэгээ энэ байшингийн хажуу талын хэсэг, энэ байшин донд энүүхий энэ хэсэг газрыг бол би жишээлх юм бол энэ нөгөө ногоон зүлэгжүүлсэн хэсэг байна гэд ингээд тэмдэглэжээ. I'll actually do it complex and go all the way around the building here. Тийм за ингээд би тэмдэглэжээ. Байшин тойроод нэлээд төвөгтэй байдлаар би ингээд тэмдэглэж үзүүлж байна. So in this case, we'll go presets. Still in geography. За тэгээ preset англиар доктор geography гэдэг. But this time we'll go into the natural subsetting. За тэгэхээр энэ дээр байгалийн төрх нь ямар юм бэ гэдгийг харуулах гэж учраас nature гэдэг рүү оръё. And for the most part you're going to use
wood for forested areas? За ихэнх тохиолдолд мод ихтэй байгаа газар нутгийг wood гэж тэмдэглэдэг. Grassland is the one I'll use here. За би энэ тохиолдолд grassland буюу зүлэгтэй газар гэдэг ингэ тэмдэглэжээ. And scrub is bushes or brush. Scrub гэхээр илүү нөө бургас ихтэй газрыг тэмдэглэдэг. Бургас ургасан бут сөөг ургасан юм газрууд хэлж байгаа. So the difference between wood and forest is forest is more used for wood production places, so where they're actually harvesting trees, whereas wood is just where trees naturally grow. За wood forest гэдэг ийм хоёр ангиллал байгаа. Энэ хоёрын хооронд ямар ялгаа вэ гэхээр forest гэхээр илүү нөгөө мод бэлтгэх зорилтоор ашигладаг тэр ойг хэлж байгаа. А wood гэхээр зүгээр л мод байгалийнхаа жам ясаар ургацсан байгаа тэр хэсгийг бол wood гэж хэлж байгаа. So I'll mark this as grassland. За тэгээ би энийг grassland буюу одоо зүлэгтэй хэсгээ гэж тэмдэглэжтэй. And then probably not going to be part of the data collection this go around, but just to demonstrate you can actually mark individual trees. За би илүү их дэлгэрэнгүй юм нарийн яриад юмург байна. Гэхдээ өшөө дэлгэрэнгүй тэмдэглэгээ хийж оруулъя гэх юм бол мод болгоныг тэмдэглэж болно ханаж жишээлх юм бол. За энэ дээр үзүүлж чинь өөрөө тэр модон дээр нэг улаан цэг тавьчаад сая preset руу ороод nature руу ороод tree гэж тэмдэглэж чинь мод гэдэг тийм ээ. So you can even add the species of the tree, the age, the size. Ямар төрлийн мод вэ? Ямар хэмжээтэй юм бэ? Хэдэн настай юм бэ? Тэрийг хэмжээд What's the difference between tree and wood? Really nothing. Just I don't know why they chose wood as the tag over trees. Maybe to differentiate between an individual tree and an area of wood. За яагаад wood гэдэг ангиллыг нэмж оруулж ирсэн бол бид нар сайн бас бид нар сайн тодорхой биш байгаа. Гэхдээ тоо хэмжээний хувьд л ялгаа байгаа. Tree гэхээр ганц модыг тэмдэглэнэ. Wood гэхээр олон модыг тэмдэглэнэ. There's in many parts of the world there's confusion over the forest versus wood tag. They're kind of used interchangeably, but if you read the wiki and most of the real experts that I've talked to say that the forest tag is meant for production of wood products, lumber, paper, that kind of stuff. За forest wood хоёрын хооронд хүртэл бас ялгаад иймэрхүү асуудал үүсдэг. Тэгэхээр дэлхийн олон улсууд өөрсдөө ашиглаад явсан. Тэгээд OpenStreetMap-ийн wiki руу ороод үзэх юм бол wiki дотор гол төлөв миний одоо холбоо барьж ярилцсан хүмүүс маань wood гэдгийг илүү ашигладаг юм байлаа. Ой гэдэг forest буюу ой гэдэг тэр ангиллыг нь болохоор ихэнхдээ нөгөө яг байгалаараа онгон төрхөөр байгаа ой. Тэр ойгоос мод бэлтгэдэг, гуайлан мод бэлтгэдэг, тийм модон бүтээгдэхүүн бэлтгэхэд ашиглагддаг. Тийм ойг болохоор forest гэчээд зүгээр нэг хот дотор байгаа цөөн хідэн мод одоо тийм тарьцсан тийм хэсгийг бол wood гэж хийгээд tree гэдэг нь болохоор зөвхөн ан ширхэг модыг тэмдэглэхдээ ашиглаад байгаа юм шиг байна. And just as an example, one or maybe a couple days that I was bored and wanted to contribute to OpenStreetMap, I really did what we call micro mapping of the campus where I went to college. За мань хүн жоохон нэг удаа жоохон уйдаад тэгээд OpenStreetMap би ингэж яхаар ер нь нэлээд жоохон юм хийчихье гэж бодоод map хийсэн. Тэгэхдээ өөрийнхөө сурч ирсэн коллежийнхаа кампус дотор нь бидний ярьдгаар бол micro mapping гэж ярьдаг гэнэ. Micro mapping. Маш их бичил детальны нарийн ямиг хүртэл mapping хийж оруулна гэсэн. So you can see from the imagery, all the trees that I could pick out from the imagery, I marked individually the difference between the shrubs. За суур зургаас би харж чадсан бүхэл модоо тэмдэглэсэн. Ингээ ногоон цэгүүд байгааз. Энэ ногоон цэгүүд бүгдөө мод.
Тэгээ би бургасыг хүртэл би өөрөөр тэмдэглэсэн байгаа харж байгаа. Одоо тэр байна те. Нэг юм 3 өвс шиг юм ингээд яатсан. Тэр нь болохоор нөө бургас. And then where the trees are so thick I couldn't tell them individually, then I used that wood polygon. So this is all kind of a forested little area right outside the forested building. building. Энэ арай жоохон тодортор ногоо хэсэг нь болохоор би мод болгоныг тэмдэглэх боломжгүй хитрхи шигүү ингээд тарьцсан нилээ их мод ингээд багцлаад ургацсан тохиолдолд би wood гэсэн ангиллаар оруулсан байгаа. Өөрөлдөх юм бол олон тооны мод байна. But eventually, we want UB to be this detailed as well. So even as far as what kind of traffic uses these paths. Тэгээ бид нар та нарыг аль болохоор хэдий хэр чинээ нарийн ийм бичил зүйлүүдийг мэдээллүүдийг тэмдэглэн оруулж болох нь тэр төвшөнд хүртэл оруулаасаа гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ та нар замуудыг харж байна. Өөр тэмдэглээд аваад зарим нь улаан, зарим нь цэнхэр, зарим нь арай хол ийм тасархай шугамар тэмдэглэгдсэн. Эдгээр нь яаж юм гэхээр энэ замаар ямар одоо тээврийн хэрэгсэл эсвэл хүн зорчд юм уу, тээврийн хэрэгсэл зорчд юм уу гэдгийг ялгахын тулд ингэж харуулж байгаа. Зарим нь ундаг дугуйн зориулсан, зарим нь явган хүн зориулсан, зарим нь автомашин зориулсан ийм замуудыг өөр тэмдэглэсэн байна. So yeah, all the parking spots, you have the roads. Автомашины зогсоол байна, зам байна. And then the blue lines are like I was saying, the bicycle lanes. За цэнхрээр тэмдэглэсэн нь бол ундаг дугуйны зам. So originally they were just tagged with the road, so it was just the road, and then there was the cycleway equals lane. За хуучин болохоор яаж исэн гэхээр энэ ундаг дугуйны зам маань яг автомашиныхаа замтаа давхрал тэмдэглэгдсэн байсан. But then I broke those off. I basically deleted the cycleway equals lane tag and actually drew where the cycle lane is. Тэгээд тийм болохоор би тэр ундаг дугуйг давхардуулж тэмдэглэсэн тэмдэглэгийг арилгаад тэгээд автомашины замын хажуугаар нь зурсан байна. And then the red is designated footpath, so only pedestrians. За улаан тэмдэглэл нь болохоор зөвхөн явган хүний явах зам. And then these dashed ones is the highway equals path, and that's because bikes and people share those paths. За энэ нэлээд хол тасархай шугамар замсан тэмдэглэсэн нь болохоор явган хүнч явна, ундаг дугуйч явна. Ийм зам. But it's fairly important for this campus because they will actually write you a ticket for riding a bicycle where you're not supposed to. За ялангуяа энэ кампусын хувьд бол ийм тэмдэглэгээ мэдээллүүд маш чухал. Яг тийм бол ундаг дугуй явах ёсгүй газраар ундаг дугуйнаа явчих юм бол маш өндөр торгуул төлдөг. So then there's what they call the plaza, or the main area of campus where all the students walk, and it's pedestrian only. So all this kind of grayish white color is the highway equals pedestrian tag. За тэгээд энэ жоохон цагаан дуу энэ тэр plaza гэдэг тэр spoons гэдэг энэ хэсэг газрын голд байгаа тэр цагаанаар тэмдэглэгдсэн хэсэг газар бол зөвхөн одоо явган хүн л зорчиж явах ийм хэсэг байгаа. And much like UB, that campus is always under construction, so there's little spots that are land use equals construction. За тэгээд Улаанбаатар хоттой адилхан л ялгаагүй бас барилгын ажил явагдаж идэг. Тэгээд энэ зааж үзүүлээд байгаа саяны хэсгүүд бол барилга баригдаж байгаа гэсэн тэмдэглэгээ өөрөрлөх юм бол газар ашиглалт ямар явагдаж байгаа вэ гэдгийг харуулж байгаа мэдээллүүд байна. So it all takes quite a long time to map things in this much detail, but we just keep working at it, starting with kind of the very general roads, buildings, and then working our way down to the footpaths, trees, and all the minute details. За магадгүй энийг харахаар бид нэр хол байна даа гэж харагдаж байгаа бах. Гэхдээ та нар эхлээд байшин, барилга, зам гэдэг ийм үндсэн юмнасаа бид нар эхлээд тэр тэмдэглэгээ хийчихвэл дараа нь бид нарт илүү ийм нарийн детальны жижиг объектуудыг тэмдэглэж оруулах бол боломж бүрднэ. Яг саяны хэсгийн суур зургийг харж болох уу? Can we see the imagery of your college? Sure.
Сүүр зургийн чанарын хувьд яг манайх адилхан байна шүү дээ. Because the quality, the resolution is going to be similar like our imagery that we use for Mongolia. UB actually has very good imagery. Probably outside of UB, the imagery will get less and less. Being typically the more populated the place is, the higher resolution they give us. Улаанбаатар хотын хувьд бол ерөнхийдөө resolution аюу сайтай суур зураг байна. Гараад хотоос гараад хөдөө орон нутгаар ороо явуул resolution буурч магадгүй. Тийм гэдэг чинь. Одоо жишээ нь нөгөө суур зургийн дээрээс харж болох моднуудад тоосон яг ийм зургаас харах. Тийм, одоо энэ байна шүү дээ. Ингээд суур зураг ингээ олдсон. It's probably a little bit better. Арай дээр байж магадгүй. Тэ бидний ашиглаж байгаа суур зургаас. And of course, with the imagery, imagery is nice, but it's not necessary for the mapping. So when we're out in the field, if there's details we want to add, we'll collect them out in the field. It's always more precise. Once I did the campus, I actually had a couple mappers contact me to let me know that things had changed. За тэгээд ерөнхийдөө суур зургийг бол байнга ингээ байлгаад байхаас нэг тохиромжгүй байдаг. Ялангуяа бид нар хаана юу байна гэдгийг мэдэж оруулах гэж байгаа тохиолдолд филд дээр очиод те өөртөө явж үзээд энэ тийм байна гэж үзэж байгаа тохиолдолд саяны энэ кампусын зурган дээр жишээлх юм бол энэ мэдээллийг оруулсны дараа хэд хэдэн хүмүүс надтай холбоо бариад энд ингэж юм өөрчлөгдсөн шүү гэдэг юм мэдээлсэн. So imagery is always kind of, like I said, it's always a nice thing, but it's always going to be a little bit old. It's things are always changing, so field mapping is really the best way to get those details. Yeah, суур зураг гэдэг бол мэдээж бол бас тустай л та тийм ээ. Гэхдээ ихэнх мэдээллүүд нь болохоор нөгөө хуучин мэдээлэл байдаг. Тэр суур зургийг авснаас хойш юм бол зөндөө өөрчлөгдсөн байдаг. Тийм учраас хамгийн найдвартай гэж үзэх нь өөртөө очиж яг филд дээр нь тухайн газар нь очиж үзээд хаана юу хэрхэн яаж байрлаж чинь гэдгийг харж иж тэрэн дээрээ суурилж иж датагаа оруулах нь зүйтэй. Тэр арга нь илүү найдвартай. So real quick, if I've got time, I'll show you a new plugin. So I hope everybody was able to get the contour merge plugin. За тэгэхээр шинэ плагин бас та нарт зааж өгödгийг бүгдээрээ та нар contour merge гэд тэр плагиныг суйрлуулсан баг. Цуулгацсан аа. Тэгээ JAWS-аар restart хийгээд. But what this is good for is, especially with the Landuse and Natural polygons, because we want them to share that edge. За энэ тэр contour merge гэдэг плагин юунд ашиглагддаг юм бэ гэхээр ялангуяа land use буюу тэр газар ашиглалтын тэмдэглэгээ хийж байгаа тохиолдолд нөгөө хоёр янзын газар ашиглалт гэдэг зэрэгэлдээ байгаа энэ хоёр тэмдэглэгээ үзүүрийн цэгүүдийг хооронд нь холбоход So if I have two polygons where one I spent a lot of time tracing and making it smooth and pretty. За ингээд одоо зэрэгцээ байгаа энэ хоёр land use буюу одоо газар ашиглалтын тэмдэглэлүүд байна. Гэтэл нэг нь болохоор би нэлээд их цаг зарцуулаад аштайхан хэлбэр гаргаад ингээд тэмдэглэсэн байна. And then I have another polygon that's maybe just roughly thrown on there, but now I want to share that edge. За гэтэл нөгөө хажуу талын тэмдэглэлээ болохоор би ер нь багцаалдаа зурцсан. Энд иймэрхүү л байгаа гэдэг. Ингээд зурцсан. Одоо би энэ хоёрыг нийлүүлмээр байна. This is a great tool for that, and just for the video purpose, I'm going to go ahead and just show the name of the plugin. За энэ бол зэрэгэлдээ байгаа хоёр дүрсийг нэгтгэхэд чухал үүрэгтэй байдаг ийм плагин байгаа. Видеонд бичиж харуулахын тулд плагин руу ороод нэрийг бичиж харуулъя. Contour merge гэдэг. So once you have that installed, you should have this little icon here. За энэ плагиныг авсны дараа ийм зурагтай түүл та нарын JAWS-д орж ирсэн байх ёстой.
And it's a fairly simple tool to use. What you want to do is, so you click the icon. Ашиглахад маш хэлбэр. За тэр contour merge-ийн түүлийнхаа зурган дээр нь дараад. And then if you remember pretty much everything with JOSM, it gives you a visual cue with the icon next to your mouse. За ямар түүл ашиглаж байгаагийг чинь өөрт чинь харуулахын тулд маусын арт талд ямагт JOSM дээр нэг жижигхэн зүйл тайлбар дагалдаж явж байна. Одоо яг тэр цэврүү төхөд очихоор тэр маусны арт талд нэг дөрвөлжин дүрс гарч ирж байгаа. Дотроо улаан жижигхэн дөрвөлжинтэй. Энэ маань ямар түүл ашиглах гэж байна гэдгийг хэлж өгч байдаг. So you find whatever edge you want to line up. So in this case I want to line it up with the edge here. За тэгээ ямар цэгүүдийг одоо холбож байгаа тэр цэгээ тэмдэглэн. За миний тохиолдолд бол би энэ хоёр цэг байна. So I click the beginning of it and the end. Дүрсийнхаа эхлэл төгсгөл хоёрыг. And then also if there's this little X icon that's to take away the click. За X гэдэг нь болохоор дахиад дарах юм бол энэ тэмдэглэгээ болио гэсэн үг. And then I find the edge that I want to merge with that edge. За нөгөө нийлүүлэх гэж байгаа дүрсийнхаа эхлэл төгсгөлийн зэгүүдийг мөн тэмдэглээ. And then I just click and hold on the edge. За тэгээд тэрэн дээрээ тэмдэглээд and you can see it. Hold маусныхаа товчлоорыг hold хийн. I can kind of drag it all Хаашаач би drag over the place. хийж болж байна. Харж байна уу? But then as soon as I kind of get close to that edge, you see how it За snapped. тэгээд дүрсэндээ ойртоод ирэхлээр угаасаа snap хийгээд It snaps right on there. тийм ээ. And then you have the little dotted red lines kind of showing you how it's moved or how it will move. Зураас нь болохоор одоо таны энэ merge хийж байгаа үйлдэл чинь хэрхэн ямар шугамар холбогдох гэж байна вэ гэдгийг харуулж байна. And then just simply let go. За маусаа тавьчихлаа. Hold хийжсэн балтнгаа аваад хуруугаа авчгаар ингэж нийлчих. And it'll merge those edges. All right, and it's as simple as that. That's the contour merge tool. It makes life a lot easier for when you want to mash two edges together. За тэгээ хоёр одоо талын хоёр төсийг нийлүүлэхэд энэ бол маш энгийн ашиглахад энгийн ийм түүл байна.